Зөвхөн Монголд бэлэн байгаа хамгийн өргөн сонголттой анхны онлайн зах. Эрсдэлгүй худалдан авалтыг мянган машин цэгээс. Хайсан машина хурдан, зардал чирэгдэхгүй хямд үнээр баталгаатай авах боломж. Бид зөвхөн худалдах бус зөвлөн. Талагдсан машина олж авахд тань манай оператороор тус бол. Та мянган машин цэгээс бодит онлайн захаар зочилсноор зарагдсан машины тухай мэдээлэл харж хайрын цагаа алдахгүй. Цаг минут тутамд мэдээлэл шинжлэхдэж байна. Монгол бэлэн байгаа баталгаатай таалагдсан машин авахд мянган машин цэгээс тусал. Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Та бүхэнд хүрдэг 7 хоногөр хүрдэг их хотын дүрм нэвтрүүлэг энэ дугаараа эхлэхэд бэлэн боллоо. За манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр олон улсын хэмжээний мастер жудо бүхийн тамирчин Төмөр Хүлэг бидэнд өргөдөж ирсэн. Тэгэхээр одоо бид нэвтрүүлгээ зочин хөтлөгч Төмөр Хүлэгтэйгээ хамт та бүхэнд хөрөх болно. За өрлөг хүлээж авсанд баярлалаа. За энэ манай нэвтрүүлгийн талаар сонссон уу? Сонс хэмжээг бол тэнд хамжааг л хэмжээг байгаа юм. Ер нь Улаанбаатар хотын замын хөдөлгөөний дүрм, ер нь хөдөлгөөнд оролцож байгаа жолоочдын талаар иргэдэд хүргэх зорилготой юм нэвтрүүлэг. Тэгээ ер нь яаж одоо хөдөлгөөнд оролцож байгаа юм бэ? Хөдөл дүрмө хэрхэн баримтлаж байгаа юм бэ гэдгийг л харах юм зорилготой. Тэгээ та бүхэн бол хамт явж ажиглан автомашин дотор суугаад тэгээ тэр хүн хэрвээ хөдөлгөөнд оролцож байгаа хөдөө замын хөдөлгөөний дүрмөнд зөрчихгүй байх юм бол манай хамтрагч байгууллагуудын урамшуулал чагнал авдаг. За хэрвээ одоо дүрм зөрчих юм бол бас олон нийтэд дүрм зөрчдөг жолооч байна гэдэг харагддаг ийм л ихтэй юм байна. За ингэж хоёул ихтэй. За. Vamos subsne. За манай нэвтрүүлгийн зочин хөтлөгч бол замын цагдаг ажилтан болдог. Гэхдээ малгай юм. За. Ай хөөе. Ийм зэргийн хүн болоё гэж боддгийсэн. Тэ би ч одоо ерөнхийдөө зэргийн байгуулт хараад гэж байгаа юм да. Өөрийнхөө хил амаас хилчээ спорт. Ямар бид гэж байгаа. Өмнө нь бас нонцгой байдал клип язар гэж байгаа. Тэгээд сайн шээ. За өнөөдөр хоёлаа цагаан өнгө юм шиг болсон тийм ээ. Тийм. За ажиглаж явна гэсэн. Тэгэхээр манай дууны баг манай дууны хөдөлгөөн өнөөдөр Улаанбаатар хотод ажиллах нь шүү дээ. Тийм. Сайн ажиллаж явна. Тэгвэл дууны хөдөлгөөнд яаж оролцох юм хоёлаа ажиглана. Ер нь бол хяналт шаргалт хиймээр гэсэн. Аа. Тэгэхээр энэ өмнө нэг хяналт шаргалт хийжсэн үү? Даах удаал наах удаал тий. За үлгчтдээ та бүхэндээ бас дахин одоо хэлий. Өнөөдрийг бидний нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр олон улсын хэмжээний мастер манай жудогийн одоо спортын тамирчин Төмөр Хүлэг мөн оролцож байгаа. Тэгэхээр та бүхэн таньж байгаа хаа. Бид тэр одоо ингэ цагаан өнгө автомашинд ажиллаж явах болж байна. Чигсэн талбаас одоо мөн хөдлөө явж байна. За ер нь энэ жилийн амжилттай жаахан үзэгчтэй бол. За. Энэ ажил хайж байгаа. За энэ 2015 онд миний хувьд бол одоо бас амжилт бүтээлээ бас дүүрэн. Тэрээс нь бас хамслаар дүүрэн ч юм уу тийм жил байлаа. Тэгээд хамслаар дүүрэн гэдэг нь одоо сая энэ жилийн дэлхийн арга шалгалт тэмцээнд бүрэн медалийн төлөө хожиж яваад нэг 12 сүмд бас алтай аргаж хожигдсан дэр бол маш хамслаар тэгээд. Амжилттай арга юм бол Парисын их туулга гэдэг багтлал орхож ирдэг. Тэгээ Японы бас Францлан хоёр том тэмцээнийг сүүлийн дөрөвдөөр хийж авсан. Тийм одоо бас 2016 онд бас маш хариуцлагатай жил гэрж байгаа. Олимпиадтэй болон Олимпиад хийх.
Тий одоо юм байдлаар авцсан гэж байна. А үнэхээр бол манай монголчууд чөтөгийн хамгаалалттай бол хүлээж харж идэг амжилтын үргэлж хүсчээ. Тэр их хариуцлага авдаг байна. Тэгээд чи гэдэг нь ч юм уу хариуцлага ашиг шүүдээ. Хөвгийн амжилтээс илүү монгол улсын амжилт амжилтын нь нуруунд ирэх гэж байна. Дарамттай байдаг юм шиг тийм шүү. Тэгээд тэр нэг нэр юм байна. Тийм. Эсвэл талбаагаас хэрэг мэдчихэж байгаа мандал нь болчтой хариуцлага. За одоо хоёр төрийн уртанд ер нь цагаан өнгө явах шиг харагдахгүй байхгүй юм даа. За ийшээ хөдөлгөн. Хөдөлгөн бас их байх шиг байна тий. Ачаалттай тий. Тэгээд ийшээ хөдөлгөн бас дүрм дүрм зөрчлөө орчих шиг лээ. Тэг лээ. Дүрм зөрчлөө сайн. 75 дчиг. Тэр манай нэвтрүүлэг Улаанбаатар хотын аль ч одоо хэсгээр явах юм боломжтой. Тэгээд энэ нэвтрүүлгээр одоо яаж хөдлөнд оролцож байгаагаа дөрөв хувь зөрчиж одоо явж байгаагаа бас манай иргэд харах байх гэж бодож байна. Тэгээд энийг бас энэ төмөс ил барахчих зөв гэж ер нь манай нэвтрүүлгийн баг гэсэн үг чинь. Хотын дөрмүүд чинь замын хөдөлгөөний хувь дөрмж гэсэн энд орж байгаа. Хатад том хатад амьдрах гэдэг үнэг нэгдээ саад болохгүйгээр амьдрах дөрмийн дагуу байх гэдэг чухал юм байдаг юм байна. Замусдын газар бол 9 сарын 1-нд дөнгөж болонгууд ихтэй сургуулиудад ялангуяа нэг орон нутгаас ирж оюутан болж ирж байгаа залуучдын дунд сургалц хан байгаа. Аа энэ бусад хотын соёлын талаар өөр байгууллагатай хамтраад бид нар бол мэдээж замын хөдөлгөөний дүрм соёлын талаар ингээд хамтарсан сургалц хан байгаа. Тэр үүрд хэлж болж байна. Том хатдан гэж зүг оронгод амьдж байсан. Гүр сомонд одоо багт малчин байсан хөлтөлд ингээд хотод ороод ирсэн. Яаж энэ хотод амьдрах вэ гэдгийг бас ер нь талаас нь мэдэхгүй байх юм байна. Тийм. Энд нь сургалтыг ачаа бүгдэлтэй байдаг. Тэр миний сургуулийн хүмүүс одоо дөрөв төчлөлтэй хэлэх юм байна. За энэ жил яг хэдэн тэмцээн дөрвөө? 15-нд миний одоо яг 10 тэмцээнд орсон. Тийм, 10 тэмцээндээ 3 алтан медаль, 3 мөнгөний медаль, 3 хөрөлдөөн медаль, 1 шагнал 5 дугаар байна. Ердөө бүх орсон тэмцээнд амжилт гаргасан байна, тийм үү? Тийм, тэгээ яг дэлхийн аваа шалгуул тэмцээнээр шагнал 5 дугаар байсан. Энэ бас тэмцээнүүдээ сайго тараа. Жудогийн спортоор хичээлд удаж гинөө. За би ч удаа баг жоохноос ол хичээсэн дээ. За энэ урт хэсгийн цагаан машин байна да. За энэ цагаан хүн плюс Пүрүс байд. Ер нь одоо ингээд бид нар чинь автомашин дагаад ажиллаад явахаар дандаа пүрүс дагчих гээд байгаа. Ажиллаж байгаа. Ягаад гэвэл олон байна л да, тийм үү? Эхний зөрчил нь бол ингээд өнөө байр эзлэхтэй нөгөө өрсөн цагаан шунд аваад ингээд хэвчээ. Энэ нь бол тэгэл ихнийн шаардлага гэхгүй болоод явчихна гэсэн. За 10 тэмцээн гэдэг бол хоорондоо зайны хөвд бас зарим их ойрхон тийм замин их ойрхон шууд нөгөө гадраасаа тийм зөндөө манай нэг тэмцээн болж юм даа талан дээр чисэн манай улс одоо жудогийн одоо экспортын амжилтаараа дэлхийн улс орнууд яг хэддгүүрт байна базаараа одоо манай хөлийн эхний бол 3-д бол байнга гэдэг шүү эхний 3 тийм ядаа ингээд гранпри гарантслангуу тэмцээнүүд очиж зохион байгуулахад медаль авсан чанараа ч юм уу юм. Ингээд байнга ихний гоорт. Багийн оо нийт тий багийн нэг тий. Тэр бол дэлхийн тамирчид, жудоочд бол Монголын тамирчдыг харддаг, суралцдаг юм болчихсон гэж. Тий одоо манайхын үл гадаад юм мундаг мундаг тамирчид их ирж хамтарсан мэдээлэл хийж байна. Байнга төсөө ядарч байгаа нэг багууд ирсэн. Одоо нэг солонгос юм бас олимпиа авах дэлхийн аврах хүн ирсэн бас мэдээлэл хийж байгаа. Одоо юу? Тий. Юу хамтарсан бэлтгэл хийхэд тэр багийн тэр орны тамирчдуд бол өөрсдөө бүх зардлаа одоо гаргаж ирэх үү? Тэр тамирчид л өөрсдөө бүх зардлаа гаргаж байна. Тийм учраас бас манай Монгол бас жудоо бас тэтгэлд энэ дөр үгдсэн учраас тэр том орны тамирчид бас ирж хамтарсан бэлтгэл хийж байна. Туршлага сольж байгаа. Энэ манай Монгол бүхчүүд жудогийн спортоор амжилт гаргаж байгаа юм. Я гол шалтгаан юу байдаг гэж үздэг вэ? Өөр хувийнхаа модлоо
миний бодлоор одоо нэг тухайн тамирчнуудаа яг гараж байгаа гэдэг манай холбоотой маш их холбоотой мөн үйл ажиллагаа явуулж байгаа. Өдөрлөх, өдөрлөхний үйл ажиллагаа ерөнхийдөө шүү дээ. Манай үйл ажиллагаа өдөрлөх. Тэгээ баг хамт олон гоё эвсэг. Ингээд одоо барилдахад үнэхээр одоо бэрхтээ бүр гар нь хатгалтна. Чанга. Одоо бүр өөр хүмүүс байх уу? Аа, байлгүй. Тамирчин болгоо өөр шүү. Нэг нь бол амар хатуу бяртай байхад нэгэд нь одоо уян зөөл юм ихэн дундгүй ч юм уу. Яг тухайгаар гараа тухайн хүний хайр өөрийнх нь одоо юм тал тааруулж байгаа л даа. Тэгээ манай жинт нэг бас нэг Украины нэг сайн бүх хэдэн дэр бол одоо юу гэсэн нэг бяргүй. Үнд ихсээр юм юус юм унж унж гэдэг. Тэгээс өнөө барилдаан дээр. Гимнастик ч юм шиг л байна шүү дээ. Уян. Уян. Тэгээс ундгүй. Хүмүүстлээ ерөөсөөр ихэнд үлдчихдээ үлдчихдээ. Тэгээд яг бариад тухаар бяргүй. Тэгээ унгаа ихээр унгаач бол өөрөөс. За явны гэрэлт хөн дээр зогсож байна тийм ээ. Энэ хүний гэхдээ нэг зөрчил байна да. Нэг байна. Юу вэ гэхээр нөгөө автомашиных нь энэ бууруулагч хайс. Аа зөв. Энэ нөгөө нэг яг шаардлагаар биш их бахар хайстай. Тэн үү тээ? Тэн. Нилэн сайн ажиглаж овоо төвчөрт явсан боловч игнээ байр солихдоо дохиог өгсөнгөө. Тэгээ баг нэвтрүүлгийн хоёр дахь хэсэг эхэлж байгаа. Энэ хэсэг бол замын хөдөлгөөнд явганаар орцож байгаа иргэдийн хөдөлгөөнд орцогчдын бас ажиллах энэ хэсэг. Ийм слайд. За одоо энэ хэсэг хүмүүс бол бүгд улаан гэрээр гараад явж байгаа. Бүгд орж байгаа. Улаан гэрээр гараад явж байгаа. За ингээд одоо ногоон гэрээр явж явах хэсэг машин юм ингээд зогсчихж байгаа яг гарцсан дээр. За одоо харин гэрэл шилжиж ногоон болсон. Тэр ийм зөрчил бол гараад байгаа. Энийг манай иргэд бас анхаарах хэрэгтэй. Яг гэрэл төхөө ногоон болсон хандлалтаа зорчих хэсгээр орж хөл тавьж орох хэрэгтэй. За энэ одоо хүүхдэд дагуулаад улаан гэрлээр гараа явж байгаа. Энэ аюул эсдэлтэй машинуудын дондор хэнийгч хурж байна даа. Энд тэр манай хэрэг явуулах хэрэгтэй болцохдоо улаан гэрлээр явах. За тэр хүмүүс бас улаан гэрлээр болохоо явчихлаа. Улаан гэрлээр явчихлаа. Тэгэхдээ түүний хаач очоод таныг ажиллаж байгаа болон гэсэн харах хэрэгтэй. За энэ лайн хөндлөн бас улаан гэрлээр яваад гэлээ. За тэр 2802 гээд хар өнгө автомашин явганы гарцсан дээр зогсчихсан байгаа. За энийг бол манай цагдаг ажилтны очиж шалгах байх. Гарын хүлтэй Монгол улсын нийслэлд амьдардаг завгүй Улаанбаатар хотод амьдрал үргэлжлэлээр аав маань их л завгүй ажилтай. Бид утгагүй шинэ машин авах гэж байгаа. Манай аав миний мөрөөдлийн машиныг авна гэсэн. Ханаас гэж юу? Шууд л гэрээсээ. Мянган машин цэгээ мань руу ороод машинаа сонгоод л болов. Хэрэг танд тусалцаа хэрэгтэй бол 7050 дугаарлаа залгахад мянган машин тгээмэний ах эгчлэр таныг хүссэн машинаар сонгоход туслана. Энэ бол хамгийн өргөн сонголттой бодит онлайн зах. За одоо манай төмөр үйлчилгээ ямар жинд барилдж байгаа вэ?
66. Яг одоо монголчуудын гол амжилт гаргадаг Цагаан Баатарын гэж юм тий. Тий, Цагаан Баатар. Миаргчаа. Миаргчаа байна. 66 бол манай монголчуудын өвчтэй шүү 73. Аа. Чиндээ манай гот юм жигэд. Том жингүүд. Том жингүүд манай оо бас өвчтэй өвчтэй. Тий. Шүмбэр аваад. Шүмбэр аваад дандаа ингэ бийзгүй ажил тэмцээн болгонд оролцоод одоо ялт байгуулаад алтантай даваа зогсож хад. Хоёр тал нь зогсож байгаа нөгөө өөрт нь ялгсан тамирчин дандаа том том биштэй тий. Өндөр. Шаачаад хамгийн жижиг гэн шүү. Харин тий. Тэгээ нэг дунд нь арай нуруугаар номхон би том авар юу аваргал тэгээд дандаа ялгсан зогсож би ажиллаад идэв. Тэр одоо энэ бүхэрлэхэд өндөр нуруу одоо тий шаач юм. Хэрэгтэй боловч нам нуруутай мөртлөө одоо ялт байгаад болдог байх тий. Шаачаад хамгийн жижиг гэн нэгдэ. Гадаад Европууд бол бас жигүүч юм том штэ. Тий. Өндөр бийтэй. За одоо яг жинд яг энэ л нэг миний өсөлтөгчтэй би нэг энэтэй л одоо нэг барилдаад нэг ялмаар байна гэсэн ямар тамирч юм бэ? За манай 60 мянган төгрөгтэй дэлхийд бол маш хүчтэй. Аа. Тэгээ миний одоо ганц ялъя гэж бодож байсан Японы тамирчин байгаа. Эбиньёма гэд. Эбиньёма тий. Дэлхийд одоо 3 төрүүлсэн. Яг би хүрэлтээ. Дундагийн олимпик хүрэлтээ. Ялж исэн юм. Би одоо 2 барилж, 2 хожигдсан. Сая хамгийн сүүлд Японы бас Grand Slam дээр бас хожигдсан байгаа. Тэр тамирчин тэгэл хожиг гэж. Тэр тамирчдыг ялчвал ер нь бас нэг тийм. Одоо ер нь санаа амрах гэдэг нь ч дотор бас нэг юм. Бас нэг шар хөдлөөд байгаа шүү дээ. Бусд одоо тамирчдаа бүгдтэй нэг барилдчих бас ялж ялж гэсэн энэ тамирчин бол юм. Ялааг байгаа юм. Тэгээд ямагч одоо тэгэхэд ингээд рейтинг заачдээ. За. Тэгээд эхний 22-т байгаа тамирчин байл тийм дөрөв. Чиг болгоны. Тэгээд рейтинг нь яадаг гэхээр одоо тэмцээн болгонд гаргасан амжилтаар нь оноо өгөөл, чансаа өгөөл ингээд гаргачихдээ. Тэгээд эхний 22-т байгаа юм байна. Тэгэхээр чи бидний зөвдөө гадагш маш олон тэмцээн урагдсан явьчиж медаль авч ир оноо өгөх бол 1-2 тэмцээнд явахгүй байлгүй. Ард байгаа хүмүүс очиод медаль авч бидний сонирхлыг нөгөө хүмүүс өргөчтөг учраас спам тэмцээн үү. Тэмцээн орхих. Тий. Нэг тэмцээн орхих. Ялаа буурнаа. Ялаа буур. Аяг тийм. Тэгэхээр цаая тэмцээн уралдаан цаа явах ярамжлал гарахгүй бол хэцүү артлын тамирчид маань орд ороод ирвэл тэгээд л олимпийн зоноос асгадчих гэсэн юм. Тийм байна. Тий. Тэгэхээр хэдэн жин байгуулаад одоо юм? Одоо ч одоо ихтэй юмхтэй 14 жин. 14 жинд 22 гэхдээ эмэгтэй болохоор эхний 14 бит. Өө бас багс чи тийм үү? Эхтэй 22. Аа. Тэр бол олимпиад бол яг л шившигдсэн. Яг л шившигдсэн. Ямар ч тийм 4 жилийн турш тасралтгүй тэмцээлсэн. Оноогоо зөвлөсөн. Тэр бол үнэхээр бэлтгэлдсэн дэлхийн шилдэгт л очиж байгаа юм. Яг л рейтингээр л очиж байна. За энэ урд нь цагаан машин байна да. Энэ машин хойдлын нэг гэрэл нь байхгүй нэг юм. Оронч байх уу нэг төрлийн юм. За энэ цацуулагч нь яг бүрэн бас байна. Тийм баг юм тий. За энэ цагаан машины дагаж үзчих үү. Тэхөө. За тий. Манай одоо машинтай адилхан марк юм шиг. Энэ бол одоо тэр ТН нь бол яг стандартууд яг одоо өдрөөс ямар хэрэгцээ тэрвэр байна. Хамгаалагчсан юм хэрэгцсэн байна гэж бодож байна. Стима марк. За гадны төгөлдөл хөөс тоомс бүгд хий ажиллаж байна. Манайх аюулгүй хүмүүсийг бүгд зүйлөөс юм шүү. Тий одоо баг 98 гэсэн хол хэрэгжилж байгаа жолооч. За зогччих юм бол нэг 70 орчим. Тэгэхээр энийг одоо бас ойлоос хэлэх хэрэгтэй. Ягаад гэвэл автомашины дотор жолооч зогчч хоёрыг ялгаж одоо эрсдэл бол ялгадаг. Аа. Яг адилхан л үйлдэл тий. Аюул босод болох үед бол харин судлын автомашины жолооч юу зогччч бол хамгаалагдна гэсэн байдаг. За нөгөө ажилласан машин нь дөрөнг төрчихлээ. Бас дөрөнг төрчихлээ. Гинэ байсаа жоох та дохоо өгсөнгөө.
За энэ нэг цагаан мөрөөс маркийн машин нэг. Тийм байна. Энийг яаж ийлээ. Бүрмөттө өнгө зүмжтэй сайхан машин байна. АТ 10 10. За тийм хатчих нь бол харахгүй харагдаж байна. Тийм. За бид нэвтрүүлгээ их тань өргөнчлөөгөр орчихсон явж байна. Ямар ч 4 5 машин ажиллаа тийм ээ. Бүгд бүгдийг дөрөн зөрчөөр зөрчөөд байна. Тэр машин дээр л харъя да. Хэн тэнд нэг жоо хар үү тийм ээ. Артлын шилгээ тийм. Тийм байна. Нилээн оо бүгдтэй тарж юм да. Тэрнэ зүйл багтаа. Гэтэ энэ оо тэнийг бол бас яагаад хориод ийм ингэж манай ирээд асуугаад байж л да. Тэр энэ шилний бууралт бол бас өөрөө ачаал багттай. Нэгдүгээрт одоо яг энэ хоц нар гэрдийг бууруулах хасгаад нь. Тэр нь бол яг үлдвэрээс 75% одоо одоо гэрэл татвар одоо нэвтрүүлж явах хэрэгтэй. Аа зөв. 25% бууруулна гэж. Аа зөв. Тэгэхээр 25% илүү бууралттай болохоор гадны орчин харагдах байдал өөр болно. Ялангуяа үзэгдэх орчин хязгаарлагдсан харанхуй үед гаднаас нөгөө харагдах дотроос гадагшаа харах байдал нь маш их буурад тестэл орох. Одоо хүн гүйж байгаа ч юм уу хүн явж байгаа нь харагдахгүй байх. Ийм нэг зүйл аюулт. Хоёрдугаар ямар нэгэн байдлаар таны автомашин хадгалт өртөөд явхад цагийн байгуулах гэсэн мэдээлэл өгөх боломж. Тэр юу болоод байна вэ? Тийм тийм. Таныг ингээд одоо хэнийг нэгтгээд автомашин дотор ч юм одоо ингээд зүгтүүлсэн ч юм уу ингээд явхад гаднаас нь цагийн ажилт хараад байна. Ойлгохгүй шүү дээ. Тийм. Энэ рав дүрүү. Ер нь согтуу автомашин жалаад тахын тухай юм юу гэж боддог. Тэр л одоо ч гэсэн байж болохгүй зүйл байна тийм. Бодгтл өдөртөө л 40-с 60 өдөрч бигэлж штт. Нэг өдөр төв. Хууль хэрэгжихээс өмнө шинэ хууль хэрэгжихээс өмнө бол өдөрт 80 байдаг. Зарим үед одоо хурлын өдрүүд гэдэг юм уу. Баяр ёслолын үед 100 гараад явчих. Зарим нь 200 болчих. Өдөрч. Өдөр тэгэхээр амар юм шүү тийм. Тийм аюултай зарчил байгаа да. Тэр хүмүүстэй ингээд одоо асуугаад тодорхойлт юм ахаар бол уулын сонголтууд байгаа байхгүй. Такси дуудлах ч юм уу дуудлагын жолооч дуудлах юм. Уулын зөндөө бол юм уу дуудлах юм ирэв жолооч тийм. Тэгэл а би гайхуулсагдсан. Хэрэглэнэ. Тийм. Би нэг сохтоог юм шиг санагдсан. Гэтэл яг хүний биеийн чинь нөгөө нэг бодлоо организм болоод ер нь 5 грамм ихнес эхлээд одоо өөрчлөлт орж ирдэг. Тэгээд 20 грамм ухтлууд өөрөө мэдхгүйгээр сэтгэл хөдлөлд орж ирдэг гэсэн. Тэгээд 100 грамм бол бүр ингээд хөөрдөг. Ямар нэгэн одоо нөгөө төлөвжсэн ажил юм уу гэдэг нь ингээд мэдхгүйгээр өөрөө мэдхгүйгээр өвөр их ухтсан юм. Сэтгэл өөрөө нэмгээд хэвчих. Тэгээд хэрэг яриа уучраад дуус таваа. Энийг үү, тийм ээ. За энэ автомашин уушаа иргэд вокзал руу явна. Яг одоогор бол ямар ч зорчил гаргаагүй яваа. Хамгаалах хүсэл хэрэгжсэн зорчигч байхгүй ганцаараа явна жаргач тийм ээ. Тийм ээ. Би өмнөх нэвтрүүлгээр нэг ажилдаа явсан чинь манай ахмад цагдаг ажилтан таарсан. Аа зөв зөв. Тийм. Цагдаг байгуулах ажиллаж байгаа одоо оюуны хөдөлгөөн болсон. Тэгээд одоо охин төрхтэй төрч гисэн. Зээтэй болчихсон. Тэгээд охин авах гад хөрөнтэйгээ явж байгаа юм дээр харъл. Тэр хүн тэгж одоо бас тийм өндөрөө яарч байгаа юм уу? Ямар нэг зүйл гарахгүй явсаар бол өндөр болчих. За энэ жолооч бол одоогоор ямар нэгэн зүйл гаргасангүй. Бүх одоо юмны байраа зөв үзлээд
явж юм аа. За баруун гоч. Ирэх юм. За сайн байна уу? Сайн байна уу? Намраг ирье яа. Намаг хошууч их хат гэдэг. Замстай газрын. Таныг бид нэг 15 км газар ажиглаж явсан. Яагаад гэхээр ямар нэгэн хөдөлм зөрчихнүгүй юу гэж. Тэгээд зөрчсөнгөө. Бид нэг нэвтрүүлэг хийж байгаа. Их хотын дүрм нэртэй. Энэ нэвтрүүлгийг яалгач болчлоо та буугаад ирхүү. Үзэгчдтэй таныг бас танилцуулъя гэж бодож байна. За манай зочин хөтлөгч төмөр үлэг. Хоёр үлгий. Юу болоод байгаа ойлгохгүй нь. Үтсэнгөө. Багаж өгч үтсэнгөө. Тийм бид нар мэдээж мэддэхгүй тагсан юм чинь. Тийм. Өөрөө танилцуулач. Сайн байцгаана уу? Намайг Жалбуу гэдэг. Би GDM гэж компанид ажилладаг. Баянзүрх дүүргийн гэдэг. Их хотын дүүрэн нэвтрүүлэг бол VTV телевиз, за замстай газар, за мөн 1000 машин цаг юмаа гэсэн сайт гур хамтардаг. Тэгээд Улаанбаатар хотод өдгөн орсож байгаа жолооч нарыг ажиглаж яваад тэгээд дөрөнг зөрчихгүй байгаа сайн жолооч юм уу шагнал жуулчлалтын юм хэвлэл. Таны өмнө бид нэр 6 7 ч цагаан өнгийн. Тэгээд манай зочин хөтлөгч бол энэ өдөр цагаан өнгийн автомашин ажиглая гэж сонгосон өнгийн. Тэгээд дандаа цагаан машин гэдэг нь ажиллаж яасан. 6 7 жолооч оролцоод нэг хэсэг явж байгаа л дөрөнг зөрчөөд ингээл нөгөө шаардлага хангах голоод эс. Тэгээд таны хувьд бол маш сайн тун орсолдог сайн жолооч байна. За баяр хүргэе. Ялагч болсон. За манай нэвтрүүлгийн урамшууллыг манай төмөр хөлөг гард болоо. Энэ дотор мэдээж жолооч хэрэгцээтэй маш олон төрлийн зүйл байгаа. За одоо ялагч болсон баяр хүргэе. За баярлалаа. Замын хөдөлгөөнд ба сайн хөдөлж яваарай. За дээр нь энэ хамтарч байгуулга маань бас ингэж бэлэн мөнгө өгдөг. За 50,000 төгрөгийн танд гардуулъя. За баярлалаа. Одоо бид нар ч дандаа л нөгөө сошиал медиа дээр дандаа л хүний болохгүй байгаа нэг яриад байдаг. Гэтэл бас ингэж дүрмээ сайн барьж явах юм бол бас сүрприз өгөх юм байна. Бэлэн мөнгөтэй ч боллоо. За тэгээ өөрт чинь баяр хүргэе. За тэгээ үргэлж цааны үйлчлэг дүрмээ. Одоо бийлүүлж хөдөлгөөндөө соёлтой орцороо гэж хэлмээр байна. Тэгээ сайн бидний бас нэлээд дагаж явуулаад нэг ч удаа алдаа гаргасангүй сайн явлаа. Тэгээ өөрт чинь бас баяр хүргэе. За. За баярлалаа. За баярлалаа. За ингээд өнөөдрийн нэвтрүүлэг хамтран одоо оролцож хамт ажилласан төвөрлөлтөд баярлалаа. Энэ өнөөдрийн нэвтрүүлэг ямар санагдав? Жолооч хүний хувьд, иргэн хүний хувьд. За бас гоё нэвтрүүлэгт орж хөрилцүүлсэнд маш их баярлалаа. За тэгээд одоо тантай нэг өдөр одоо бас замын хөдөлгөөний иргэд маань яаж оролцдгоо зүгээс үзлээ. Соёлтой оролцох хүмүүс байна. Бас дөрмөө бас зөрчих хүмүүс байна. Тэгээд ерөнхийдөө нийт иргэдтэй замын хөдөлгөөний өдрмөө шаналн биелүүлж замын хөдөлгөөнд одоо соёлтой оролцож хөвчлээ, сахилттай оролцож байгаарай гэж хэлмээр байна. Миний гарт хамтарч ажиллаж байгаа байгууллагын билег байна. Танд гардуулъя. За баярлалаа. Мэнгэн машин цаг эмэн.